За, hi guys. Өнөөдөр хэдүүлээ юу тоглоно? Юу лээ? Түлхүүр авсан юм уу аваа? Play time. Балуу. Түлхүүрээ аваач юм. Йоо, man өөр тоглоогүй удсан шүү дээ. Man түрүүнийхтэйгээс тоглол. За, тэгэл бид хоёр одоо 10 жилийн найзууд. Тэ бараг 3 настайгаас хойш бид хоёр найзлаа. Тэ. Сайн. Бид хоёр одоо 13 тай. Анда дүүцэн. Яагаадгүй гэсэн. Яа. Бэжи зогсоос. Йоо, за яах юм? Яадаг юм? На яадаг билээ? Яадаг билээ анда? Яадаг билээ? Ачуу. Унтаж байна уу, унтаж байна уу, сэрээрээ, сэрээрээ, гэрчин шатаад байна штэ, гэрчин шатаад байна штэ. Дин дин дон, дин дин дон. Йоо, яац уу? Унтаж байна уу, унтаж байна уу? Анда, буруу, буруу. Энэ зөв, энэ зөв гэж бодож байна анда. Анда дүү дугуйлгаарай. Тэгвэл аймар саад болно. За, би дугуйлах. За. Бид хоёр ингээ гаднаа зүгээр жоохон хүүхэд шиг мөртлөө зүгээр 13 тай. Илэг байна уу? Бид хоёр 13 тай мөртлөө за бид хоёр 13 тай мөртлөө за жоохон хүүхдүүд шиг л байдаг болох. Бид хоёр жоохон анда яа хоёр бид хоёр бол зүгээр гаднаа зүгээр хүүхэд шиг харагддаг. Гэтэ өөрсдийнхөө хувьд 13 хүрсэн том хүүхдүүд. Тийм үстэй удлаа. Аль нэг болохгүй лээ. Үу. Оо. Йоо, энэ Я болцсон уу? Гарах уу? Оо, алга болж. Йоо, мэдэн штэ. Анда бэжи на. Над Таач. Одоо хаашаа ордог вэ? Манай мэдэхгүй манай чи өөрөө тогло. Анда мэнда ядаж туслаарай. За. За яв. За. Гараа тавиа чи. Йоо, юу гар. Йоо, яаж өмзөнд шилээ. Ийм болцсон билүү? Ха? Шүү дээ. Яа. За. Анда хоёулаа ингээд гаднаа хүүхэд шиг дотроо хоёулаа 13 тай том хүүхдүүд те. Тий. Гэтэ бид хоёр ингээд 10 жил найзалсан. Бид хоёр сайн найзууд. Бид хоёр бүр мессенжерээр найзууд. Анх би энэтэй танилцж яаж танилцсан гэж энэ ингээ намайг ингээ цэцэрлэг байхад манай ээж намайг. За, тэгээд ингээ бороо орж ирсэн. Бороо орж ирсэн болохоор би ч бор Бити. Тэгээд би ингэсэн. Найзаа надад туслаач. Манай ээж намайг авахгүй байна гэж уйлсан чинь надад тусалсан. Тэгэл гэртээ урьсан тий. Тий анда. Аа. Бид хоёр бараг жинхэнэ найзалсан. Одоо бараг залхаагүй, би биенээсээ залхаагүй бараг жил найзалсан бид хоёр. Маргааш энэ найз маань сэлэнг явна гэсэн тий. Тийм. Би эдний гэрт явж байгаа юм тий. За анда. Ээж яасан бэ? Ээж танай ээж хоёр бараг бас олон жил найзаллаа тий. Тий. Нанда. Байж байгаа. За. Аа. Чи яадан да? Манай гурван юм гурвуулыг нь авч. За. Мундаг штэ миний анд. Энийг яадаг юм бол энэс Тавь, гараа тавь. Гараа тавь. Би авч. Авч чи. Мань мундаг байгааз. Анда танай ээж бас итгэлтэй хүн шүү тий. Тэ анда. Яа, юу вэ яа? За чадсан. За чадсан. Аа дугаарлаа. Унтаж байна уу? Унтаж байна уу? Сэрээрэй, сэрээрэй. Гарцсан шатаад штэ. Гэрч шатаад. Анда чи яаж ийсэн тэрнгүүр хийчихэж. Яаж ийсэн? За. Аа за улаан гарыг чи авах гэж юм. Чи их мундаг тоглоомыг ялж чадлаа гэж. Аймар галзуу. Улаан гар, улаан гар, улаан гар. Гар. Гар өө. Аа энд. Аа за ашгүй дээ. Хоёр гар. Хоёр гар. Эвгүй. Нөгөөх нь бас эвгүй. Хоёулаа мал. Анда бас хоёулаа бас сургуульд байхдаа бас нэг ангид орсон байсан тий. Яа анда. Тэгэл бид хоёрын сургуульд Хэсэг болсон юм да. Харин тэгээ бид хоёр уулзаагүй жил болоод. Яг яг. Тэгэл бид хоёр ингээл төгсчих юм байна даа гэл би дотроо бодсон. За 10 дугаар анги шүү дээ анда. Амар болсон. Яа хоёр дахь байна. Аа за нэгдэх гэж яд юм байна. Аа гоё шүү мэ. Оо дуусна. За за. Ага баярлалаа. Баярлалаа. Оо нэ чи цаанаасаа яагаад бидгийг Аа бидгээ. Ингэж шууд явах болдог гэсэн ш. За баярлалаа. Баярлалаа. Бөөж чи юм. За нэг тоглоом руу. Анда. Нээрээ үхцэгтэр мань унтаагүй гээд өчигдөр маань бас танайд хоносон шүү дээ. Тэгэхэд нөгөө унтаагүйгээ яриа наагаад байсан шүү дээ. Тэгэл нэг жоохон нүдэ аймал явж байсан чинь ингээд цонх дуугараа наагаад аймар Ее, хүрдгүү нас. Дандаа үхсэндээ. Хаги ваги гаргана. Тэгээ дандаа. Хоёр дахь юм байна. Би чи хоёр дахь шүү дээ. Энэнгээр гараад ингээд Оо shit. Э гүлэг. Э гүлэг. Одоо хоёр дахьыг олно тий. Бэлиа. Яа. Өөр юм тачи тоглож ядах. Хм. Хм.